үйлчлийн зорилтуудын хэрэгжилтийг хангахад төр засгийн зүгээс ямар анхаарал хандуулж байгааг өнөөдөр тайлгнала. Эх хүүхдийн эндэгдэл мэдээлэл технологи халдвар төвчнөөс үрдчлэн сэргийлэх ажлуудад тавьсан зорилтондоо хүрэхэд ойрхон байгааг дуулгасан бол эсэргээрээ агарын бохирдолд худалдаа санхүүгийн тогтолцоог хөгжүүлэх, далайд гарцтай болох, тээврийн сүлжээг сайжруулах асуудлуудад хэрэгжилт хангалтгүй тавьсан зорилтуудаа биелүүлэхэд хүндрэлтэй байна гэж дүгнсэн байна. Эдийн засаг хөгжлийн яамнаас мянганы хөгжлийн зорилтуудын 5 дугаар илтгэлийг танилцуулж байна. Анх 2000 онд нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеийн хурал дээр дэлхийн 189 орон санал нэгдэн мянганы хөгжлийн зорилтуудыг баталж байсан. Монгол улсын хувьд мянганы хөгжлийн зорилтуудаа 2008 онд тодтгол хийж нийт 9 зорилгын хүрээнд 24 зорилт 64 шалгуур үзүүлэлтийг баталсан юм. Харамсалтай нь мянганы хөгжлийн зорилтууд нэгдээд 13 жил болж байгаа ч нийгмийн үзүүлэлтүүд дөрвтөө буурахгүй байгаа хандлага ажиглагдчихэ. 2015 он хүртэл тавьсан нийт 24 зорилтоос улс төр шийдвэр гаргах түвшинд эмгтээчүүдийн оролцоог нэмэгдүүлэх болон тогтвортой хөгжлийн зарчмыг улсын хөгжлийн бодлого хөтөлбөрт тусгах, мөн хэрэгжүүлэх, за мөн хот суурин газар ялангуяа Улаанбаатар хотын агарын бохирдлыг бууруулах зөвшөөрөх ажил, за тээвэр санхүү бизнесийн урчныг сайжруулах зорилтууд төсөөлсөн хэмжээнд хүрэх боломжгүй тооцогдсон байна. Харин хүн амын орон сууцны нөхцөлийг сайжруулах, усан хангамжийг нэмэгдүүлэх, ядуурл, боловсрал, эрүүл мэнд, нөхөн үр чүн чиглэлээр тавьсан зорилтуудыг хүчин чармайлт гаргавал биелүүлэх боломжтой гэж үнэлжээ. 2015 оноос хойш бид нар боловсрал дээр өшөө ямар амжилттай илүү Монгол улсын иргэдэд манай залуу үеийг илүү өгөөжтэй боловсрал эзэмших үү гэдэг талаар ярих шаардлагатай болж байна. Өнөөдөр жишээ дэлхийн боловсрал бол өрсөлдөх чадвар гэдгээр үнэлэгдэж дүгнэлтэй болж байна. Монгол улсын хэмжээнд ядуурлын төвшин 2015 он гэхэд 18% болгож бууруулах зорилтыг тавьсан. За өнгөрсөн оны байдлаар нийт хүн амын 27% нь амжиргааны баталгаажах төвшингээс доогор амжилттай байгаа юм а. Иймээс ч үлдээд байгаа 2 жилийн хугацаанд ядуурлын төвшин сансан хэмжээнд хүртэл буурах боломжтой гэж дүгнсэн байна. Тэгээ багассан одоо сайн үр дүнтэй яваа хэдий боловч одоо аслагдсан сум дүүрэг анхан шатн дээр одоо эмнэлгийн тусламж үйлчилгээ авч чадахгүй одоо эндэгдэл гарах юм уу, хүүхдийн эндэгдэл юм уу, энэ мэт зүйлүүд одоо гарч байгаа. Гэхдээ одоо Монгол улсын хэмжээгээр нийт төвшингийн үнэлгээ нь өөрөө ингээд сайн үзүүлэлтэд явдаг. Гэхдээ бид бол энэ үнэлэмжинд бол сэтгэл ханах одоо ханах шаардлагагүй юм. Нийслэлчүүдийн хувьд анхаарлын гол төвд байгаа агарын бохирдлыг бууруулах зорилтыг эдийн засаг хөгжлийн яамнаас танилцуулснаар сүүлийн 3 жилийн хугацаанд агаар дах азотын давхар эсэл болон хүхрлэгийн агуудамж буурах бос харин ч эсэргээрэн хурдасаа нэмэгдэж байгааг тэмдэглэжээ. Хэдийгээр агарын бохирдлыг бууруулах чиглэлд чамгүй төсөл хөтөлбөрүүдийг зохион байгуулсан ч хэрэгжилт нь хангалтгүй байгааг мянганы хөгжлийн зорилтыг хангах 5 дугаар илтгэл гэрчилж байна. Эсвэл мэдээлэл хөтөлбөр студиэс шууд хурч байна.